Нэгдүгээр асуудал нь энэ улс төрөөс ус нэлээ ангид үйл ажиллагаа явуулах улс төрөөс одоо хараа тусаар хуулийн дагуу хуулиар хүлээсэн үүргээ шударга хэрэгжүүлж одоо ажиллах ийм шаардлагатай бол байна. За та хоёр бол томилогдуулж байгаа байдал бол үндсэндээ нэрэгдлийн хүсн хүлээж байгаа шударга ёсыг тогтоохын хүсөмжил дээр одоо үндэслэгдэж энэ одоо амьдралтай төвц газрын удирдлагуудаа томилогдож яана гэдэг нь л хатуу ойлгож ажиллах шаардлага бол байна. Хоёр дахь асуудал нь иргэдийн дунд олон жил одоо яригдээд байгаа энэ томоохон хэрэгүүдийг илрүүлэлтийг шуурхаалах дээр нэлээд онцгой анхаарч ажиллаж байгаа гэж. За гурав дахь асуудал нь өмнөх удирдлагууд бас алдсан зүйл биел байх, онсон зүйл биел байх. Алдсан зүйл байдгүй тэрийг нь засаж, онсон зүйлийг нь одоос үргэлжлүүлж маш сайн одоо шуурхаа ажиллах шаардлагатай бол байна. За би өмнөх авлигатай төмц газрын удирдлагуудаар ажилласан усуд хүмүүсийг бас зарим зүйл дээр бас нэлээд нааштай шуурхаа бас ажилласан болов гэж боддог. Ялангуяа зоригийн амнасыг идэрүүлэх хороосон хэргийг идэрүүлэхдээ бас нэрүүдэн шүүлч явуулсан байна гэдгийг бас идэрүүлэхэд илрүүлж олон нийтэд ил бодоод болох гэд одоогийн ажиллаж байгаа удирдлагууд бас нэлээд бас сайн идэвхтэй санаачлахтай ажилласан болов гэж боддог. Хоёр дахь асуудал нь олон жил яригдсан томоохон хэргүүдийг идэрүүлэхэд бас энэ одоогийн удирдлагууд нэлээд одоо бас ажил хийсэн ахис одоо гаргасан гэж болов гэж бодож байгаа юм. Гурав дахь асуудал нь өндөр албан шалтнуудын холбогдсон хэргүүдийг шийдвэрлэх талаас одоогийн удирдлагууч бас нэлээд одоо тийм ахис одоо гаргаж ажилласан гэж болов би бас тэгж бас дүгнэж байгаа юм. Ялангуяа ерөнхий сайдаар ажиллаж ирсэн хүмүүсийг хэрэгт холбогдуулан шалгана гэдэг бол бас хэр оргийн хүний одоо хийчихэд ажил биш байхаа. Нэлээд бас ир зориг одоо бас гаргаж ийж одоо бас хийж байгаа юм ажлууд байгаа баг. Ийм одоо бас сайн одоо ажлуудын эхлэл байгаа болов уу гэж би бол харж байна. Тийм учраас энэ одоо сайн ажлуудынхын эхлэлийг цааш нь одоо өргөжлүүлж маш одоо шуурхаа дайчин одоо бас ажиллах хэрэгтэй болов уу гэсэн бодолтой байна. Ерөнхий хууль зүйн байнгын хорооноос асуухад нэг асуулт байгаа юм аа. Ер нь бид энэ өмнөх парламентын үед гаргасан зарим нэг хууль тогтоомжуудыг эргэж харах юм шаардлага нөхцөл байдал байна уугүй юу? Тухайлбал тэр өршөөлийн тухай хууль, ил тоотын тухай хуулиуд гээд олон хуулиуд гаргасан. Эдгээрийн хуулиуд бас ч нь болоод энэ хууль хяналтын байгууллагууд үйл ажиллагаа явуулахад нь бас гарыг нь одоо бас боочод байгаа, боомлчод байгаа байгаа юм асуудал байгаа юм биш үстэй. Тийм асуудлууд байгаа бол энийг энэ парламент одоо бас авч үзэх, засах, залруулах асуудлууд байхгүй юу? Би бол нарийн процессыг нь мэдэхгүй байна. Хуульч мэрэгчлээ хүн биш учраас. Магадгүй тэр олсон орлогууд нь одоо ил одоо болсон байха. Тэр орлогыг нь одоо нягтж тодруулж үзэж болдгүй юм а гэхэд үйлдэлд нь одоо бас хэрэг одоо үүсгэх, шалгах тийм одоо асуудал нээлттэй байна уу юу? Тийм боломж байна уу энэ хуулийн байгууллагуудад? Энэ өмнөх одоо парламентаас гаргасан энэ хуулийн байгууллагуудыг үйл ажиллагаа хэвээ явуулахад нь бас гар хөдийг нь одоо боомлчиад байгаа энэ одоо хууль эрх зүйн үндсүүдийг бас эргэж одоо харах шаардлагатай юм биш үстэй гэсэн ийм одоо бас бодол байх юм аа. Тийм учраас хууль зүйн байнгын хор энэ дээр одоо бас тодорхой бас тайлбар ойлголт бол өгөөч. Үнэхээр одоо нөршөөлийн хууль, ил тоотын хуулиуд энэ чигээр явах юм бол энэ хуулийн байгууллагууд ч бид нар сайн ажиллаа гэдэг ингээд ташуурдаад байх тийм одоо боломж одоо байна уу юу? Бид ташуурдаад байдаг энэ усуудыг чинь хөл гарыг нь одоо эдгээр хуулиуд нь боомлчиад байгаа бол энэ чинь явахгүй ч цааш гэх. Тэгэхээр одоо ямар ч одоо даргаыг ямар ч одоо хүнээс солиод за ордноос гишүүн хариулна. Тэрний өмнө зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Бямбсрынгийн их хамгаалангийн урилгаар нийслэлийн хаан улс дүргийн 10 дугаар хоноорны иргэдийн төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ улсын их хурлын гишүүдийнхаа нэрийн өмнөөс эрүүлэн хад жаргал сайн сайхны хүсэрөөё. За асуулт хариултын цаг явж байгаа учраас гишүүд үүдний мэтгэлцээний өрөөнд хилцүүлэг явж байгаа. Шинэ зэрэг гишүүний асуулт хариулъя. Энэ эдийн засгийн ил тод байдлын тухай хууль гэж энэ хуулийг 2015 оны 8 дугаар сарын 7-ны өдөр ээлж тус чуулган хэлбрээр хийж ингээд 7 зүйлтэй хуулийг баталсан. Энэ бол татвардаас цугцсан улсын бүртгэд бүрдгүүлж чадахгүй өмч хөрөнгө, татвараас цугцсан мөнгө хөрөнгөө хууль ёсны болгох ийм хуулийг баталсан. Энэ өдрөөс эхлээд бүртгэл
явагдсанаас хойш энэ хуулийн үйлчлэл явагдсанаас хойш 33 их найд төгрөгийн хөрөнгө татвар болон хуулийн татвар болон бүртгэлийн байгууллагуудад бүртгэгдсэн байгаа. Энэ энд хамрагдсан өмч хөрөнгө болоод өн өмч хөрөнгөө бүртгүүлсэн хүнийг мөрдөхгүй, шалгахгүй, араас нь үзэхгүй гэдэг ийм хууль баталцаа. Энэ 33 их найд төгрөг бол цэвэр хулгай өмч. Хулгай өмч татвараа сугтуулсан болоод хулгайлсан хөрөнгө мөнгө. Энэ мөнгө бол яг бай одоо ингээ хууль батлаад хууль ёсны болчлоо гэж бодож байгаа. Тагнуул дээр аваад хадгалцсан тэр материалын өгдгүү, үзүүлдгүү. Гэхдээ энэ өмч хөрөнгийг олж авсан үйлдэл нь бол мөрдөн шалгах эрх нь бол байгаа шүү. Мөрдөн шалгах эрх нь байгаа. Хулгай аргаар авсан өмч нь хууль ёсны боллоо гэд хулгайлсан арга нь бол өнөөдрийн хуулиа шалгагдах ёстой. Тийм учраас инх шаргал дарга бол өчтөрийн тагнуулаас бид нар мэдээлэл авч чадахгүй байгаа учраас энэ асуудал дээр явход хэцүү байна. Нин үгүй хэлэхэд энэ бондын хөрөнгүүд тэр Чингис бонд, самурай бонд, тэр хөгжлийн банк бусад хамаа намаагүй тараасын хөрөнгүүд чи өнөөдөр тэрний цаана орж нуугдчихад хүмүүс нь тэрний цаана орж нуугдчихад ингээд гаргахад хүндрэлтэй байна гэдэг тайлбар хэлжээ. Тэгэхээр энэ үйлдэлийн шалгах хэрэгтэй. Хоёр дараа одоо өнөөдөр ингээд хурлаар хэлцчихээн. Энэ үйлдэлүүд дээр тодорхой ажлын хэсэг гаргаж шалгах зүгээр арга байхгүй. Эний цаа нэг хэсэг нь татвараас нуусан мөнгө байгаа. Нэг хэсэг нь хулгай хийж ил тод гаргаж чадахгүй байсан хүмүүсийн нэр дээр байсан хөрөнгө мөнгөө өөрийнхөө нэр дээр шилжүүлж авч бүртгүүлж авсан ийм л юм байгаа шүү. Тийм учраас энэ дээр бол энэ үйлдэлийг нь бол энэ хуулиар өршөөгөөгүй учраас энэ 7 зүйлтэй энэ жижиг хуулиар хоёр хон удас үйлдэлүүд дээр нь бол үзэх ёстой. Энийг би тухайн үед бас байнгын орооны хурал дээр хэлжээсэн. Энэ үйлдэлийн шалгалтлаар энэ таштай бадраг бацаахан дарга нар бол тодорхой ажлын хэсэг гаргаж энэ даруй шалгаж эхлэх хэрэгтэй. Энэ үйлдэлүүдийн тодорхой сар бүр мэдээлж явах хэрэгтэй. Тэрнт холбогдох ийм хэрэгүүдийг эхлүүллээ гэж дуусглаа гэдэг нь бас цогт нь хэлж явах ёстой гэж харж байгаа. Энэ дашмд хэлэгдэх авилтаа үндэс газрын мэдээллийн ил тод ус байдлаас болж авилгын индекс буурдаг авилгатай тэмцэж шатахгүй байх гэдэг яриа их байгаа шүү. Тодорхой хуулийн хүрээнд прокурорын хяналтанд ор шүүхээр шийдүүлж та нарын үр дүн гардаг. Өөрсдийнхөө төвшөнд гаргасан үр дүн прокурор шүүхтэр очиж гацдаг, алга болдог. Энэ байдлаа засаж залруулахын тулд энэ мэдээллийнхаа ил тод байдлыг сайн хангаж ажиллах хэрэгтэй. 7 хоног болгон мэдээлэл хийжээ болдог бол тодорхой мэдээллийн цагтаа телевизүүдтэй гэрээ байгуулаад ажиллах боломжууд ч юм бол байгаа. Үрсэн сэргийлэх ажиллаа болоод энэ гэмтэрэг үйлчсэн хүмүүстэй холбоотой мэдээллийн бол ил тод байдлыг хангаж ажиллах хэрэгтэй шүү. Ингэж ч энэ байгууллагын нэр хүнд өснө. Ингэж ч энэ байгууллага өөр ард түмний итгэл дэмжлэгээр явна. Улс төрчд бол та энэ байгууллагын татан буулгах шиг юмсан энэ мөрдөн шалгадаг шигүүрийг нь байхгүй болгочихсон гэсэн сонирхол бол үеийн үед явж ирсэн. Тийм учраас хүнд ашиа ирж байгаа та нар их баг хэмжээгээр ил тод бас эдсэн уусан хөрөнгө мөнгө энэ тэр гэмтэргийн ямиг бол зайлшгүй шалгаж нэгтлээ. Тэгэхээр